Бүгд найрамдах хятад ард улсын эрдэмтэд шүнийн цагаар эрчим хүч ялгаруулах боломжтой нарны эрчим хүчээр ажилладаг хавтанг зохион бүтээжээ. Энэ нь биетийн хөдөлгөөнийг энергид туурдаг төхөөрөмжтэй холбогдсон бөгөөд борооны дусал хавтан дээр буух буюу хавтан дээр дуслах үеийн хүч үрэлтээс цахилгааныг гаргаж авдаг бөгөөд анхны загвар нь 3-5 жилийн дотор бэлэн болох төлөвлөгөөтэй байна. Нарны эрчим хүчний сул тал нь шөнийн цагаар наргүй үед хэрхэн цахилгаанаар хангах вэ гэдэгт байдаг. Энэхүү шин шийдэл нь нарны эрчим хүчээр ажилладаг цахилгаан ялгаруулагч хавтангуудыг илүү өр ашигтай болгохжээ. Мөн нарны энергийг илүү тогтвортой болох юм. 2017 онд гэхэд нарны эрчим хүчээр ажилладаг цахилгаан ялгаруулагчид 160.8 тэрбум Америк долларыг зарцуулсан байна. Энэ нь өмнөх оныхоос 18% их байгаа юм. Нарны эрчим хүчээр ажилладаг хавтанг сонгох нь нэмэлт ажлын байр үүсгээ зогсохгүй агаарын бохирдлыг бууруулахад тустай. Энэ төрлийн шин шийдэл нь мөн дэлхийн хүн амыг байгалийн гамшигт үзэгдэл уур амьсгалын өөрчлөлтөөс аврах гарц байж болох юм.